одоо хэм гүшүүн толсон цэрэнгийн хамглан. За. Яг үе одоо их л төсвийн алдагдлч бас үнэхээр том байгаа л да. Одоо 2.1 их найд гэдэг бол бас үнэхээр том том. Тэгээ дотоодын нийт бүтээгдэхүүний 5.1% тэнцэх хэмжээний ийм алдагдал бол үнэхээр том алдагдал байгаа маа. Тэгэхээр бид нар одоо нэгэнт засгийн газар маань ингээд төслийн өргөн бариад үндслүүдээ одоо тайлбарлаад ингээд улсын хурлаа нэгэнт өргөн барьсан. Тийм учраас одоо ингээд энэ хилцүүлгийн үед бид нар энэ өшөө төсвийн алдагдлыг өшөө бууруулах юм ямар боломжууд байна вэ гэдэг тал дээр сайн ажиллах ёстой гэж ойлгоод байгаа. Дор хаяж нэг 200-300 тэрэмд гөргөрч гэсэн одоо бууруулж чадах юм бол энэ нэргээд энэ улсын одоо зээлчих зэрэглэл гэж ярьдаг. Бид нар одоо гадагшаа гараад мөнгө хайхт бол энэ улс орны зээлчих зэрэглэл гэдэг хамгийн чухал үзүүлэлт байдаг. Энэ зээлчих зэрэглэл нь сайн байх юм бол хямд өртөгтэй санхүүжилтийн хүсэл босдог. Хувийн хөвшилч төр, хувьсгалч төр. Тэр энэ төсвийн алдагдлын тал дээр бас нэлээд л өшөө ажиллах юм боломжууд нь бас байна гэж хараад байгаа юм. Би ягаад энэ боломжууд байна вэ гэж хэлж яана вэ гэхээр энэ дээр ингээд энэ Монгол улсын төсвийн 21 оны нэгдсэн төсвийн төсөлд өгсөн аудитын газрын дүгнэлт байгаа юм л да. Энэ дүгнэлтээр бол энэ төсөв захирагчдын төвсч болох зардлыг 20% одоо бууруулах юм шаардлага бас байна аа. Ийм боломж байна гэсэн ийм зөвлөмжүүдийг өргөсөн байна. Тийм учраас бол энэ дээр бол тодорхой одоо төвчж болохоор тийм зардлуудыг бас өшөө бууруулах юм боломжууд нь өнөөдөр бас байна гэж харж байгаа. За хоёрд нь бол энэ төрийн өмчтө аж ахуйн нэгжүүдээс төвлөрүүлэх ноогдлоо ашиг 100 төрөмд өргөөр нэмэгдүүлэх бас боломж байна гэж энэ аудитын ерөнхий газрын бас дүгнэлт дээр ингэж бичсэн байгаа. Бид нар энэ Эрдэнэс Монгол гэж нэг компанийг одоо жинхэнэ утгаар нь энэ хөрөнгөний компани болгож хөгжүүлэх зайлшгүй юм шаардлага өнөөдөр байж байгаа маа. Төр нь өөрөө мөнгө босгодог биш. Өнөөдөр энэ Эрдэнэс Монгол гэдэг компани дээр Монгол улсын үн цэнтэй бүх одоо стратегийн ордын лицензүүдийн бүх эрхүүд нь очисан байна. Монгол улсын бүх стратегийн ордын үнэтэй одоо хөрөнгүүд энэ компани дээр очисан байна гэсэн үг. Тэр энэ компани одоо энэ стратегийн орд энэ үнэтэй хөрөнгүүдийг бид нар зах зээл дээр гаргах ингээд санхүүгийн том боломжуудыг яг энэ Эрдэнэс Монгол гэж компаниараа дамжуулж хийхэд бол бид нар энэ Монгол улсад хэрэгжүүлэх зэрэг дид үтсийнхаа төслүүдийг санхүүжүүлэх ийм санхүүгийн боломжууд нь өнөөдөр харагдаад байгаа маа. Тэгэхээр 21 онд бол одоо бид нар энэ мөнгөний бодлого төсвийн бодлого явуулахдаа бол энэ чиглэл рүү бид нар тодорхой акц төвч өөрчлөлтүүдийг гаргах ёстой гэж би үзээд байгаа. За хоёрдугаарт нь бол Мэндсайхан сайд одоо энэ махны экспортын асуудал. Одоо ерөөсөө яг ингээд энэ хөдөөгийн малччин бол одоо энэ жил нэг хэдэн тон мах гарах юм, яаж бэлдэх юм гэдэг бүх юм өнөөдөр тодорхой бус нөхцөл байдал үүсчихэд байна. Тийм учраас өнөөдөр энэ мөнгөний бодлого ярилцж байгаа, энэ төсвийн бодлого ярилцж байгаа энэ үед бол энэ махны экспортыг нэмэгдүүлэх чиглэлөө энэ маллын гаралтай түүхий хэдийг үн оруулах чиглэлөө бол төсвийн бодлогоор ч гэсэн мөнгөний бодлогоор ч гэсэн энэ асуудлыг одоо даруйхан цагаар зүгээр шийдэхгүй бол энэ нэлийн юм хүндрэлтэй нөхцөл байдлууд бас үүсэж байгаа гэдэг бас анхаарах ёстой гэж ойлгож байгаа. За эцэст нь бол түрүүн бас би өглөө хэлжсэн энэ ипотекийн зээлийн тогтолцооны асуудал байгаа юм. Тэр энэ тогтолцооны асуудал дээр одоо бид нэг зарчмын томоохон одоо өөрчлөлтүүд гарахгүй бол ингээд нэг юм улсын төсвийн хөөсвөрэр гэдэг юм уу. Эсвэл одоо Монгол банкнаас нэг тодорхой хэдэн төгрөг гаргаад ингээд нэг 60-70 мянган хүний хүрээнд нэг юм бодлого хэрэгжүүлээд явахгүй л дээ. Одоо бид нар чи ирэх 4 жил 150 мянган одоо ард иргэдээ орон сууцаар хямд төсөр орон сууцаар хангахын том бодлогууд явагдан дээ. Энэ бодлогоотойгоо уялдуулж бид нар энэ ипотекийн санхүүжилтийн тогтолцооны асуудлыг бас ингэж шийдвэрлэж шинэ шатанд гарах юм зайлшгүй шаардлагууд байгаа маа. Энэ бүхнийг энэ төсвийн хилцүүлгийн одоо бодтоо ажил хэрэг саналуд гаргаж энэ төсвийг өчөө сайжруулах чиглэлээр ажиллах ийм шаардлагууд байна гэж харж байгаа. За ингээд энэ төсвийг бол дэмжиж байгаа. За эрхэм гүшүүн Санхүүгийн Ганбатар. За ерөнхий сайд болон бусад сайд нартай хандаж